3 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь. Тулгар төрийн 2229 жил, Их Монгол улс байгуулагдсны 814 жил, үндэсний эрхчлөө, тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 109 жил, ардын хөвсгөлийн 99 жил, ардчилсан хөвсгөлийн 31 жилийн ог тохиолдуулан Монгол улсын эрүүл мэндийн салбарыг хөгжүүлэх, хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалах, мис заслын шинэ арга технологиудыг практикт нэвтрүүлэх, хойч үеэ сурган хүмүүжүүлэх хөлсөд оруулсан хөв нэмрийг үнэлж, Гавьяа тамч Эренцэнгийн зэдэн ишид Монгол улсын ардын эмч цол үртээсүгэ зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2020 оны 10 сарын 1-ний өдөр дугаар 126 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын Гавьяа цол үртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгох нь. Тулгар төрийн 2229 жил, Их Монгол улс байгуулагдсны 814 жил, үндэсний эрхчлөө, тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 109 жил, ардын хөвсгөлийн 99 жил, ардчилсан хөвсгөлийн 31 жилийн ог тохиолдуулан эрүүл мэнд, хууль, хөдөө аж ахуй, аж үйлдвэр, хүнс, худалдаа, барилга, дэд үдэц, спорт, урлагийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхий хүмүүст Монгол улсын Гавьяа цол үртээсүгэ. Аж үйлдвэрийн Гавьяат ажилтан цолоор давхрын гончиг сүрэн, Дархан уул аймгийн Дархны төмөрлөгийн үйлдвэрийн Ахмад ажилтан, аж үйлдвэрийн Гавьяат ажилтан цолоор Сэдэнгийн Сосор ором Монгол улсын ерөнхийлөгчийн усны асуудал хариуцсан орон тооны бас зөвлөх. Гавьяат багш цолоор Чойж үеийн Баатар Монгол хурандаа нийгэмлэгийн тэргүүн. Гавьяат багш цолоор Хорлоогийн Батмөнх Дархан уул аймгийн ерөнхий боловсролын 18 дугаар сургуулийн багш. Гавьяат багш цолоор Цэвэний Баянсан Увс аймгийн Улаангомон политехникийн коллежийн захирал. Гавьяат багш цолоор Шовдын Болдбаатар Гов Алтай аймгийн 9 бүлэг сумын ерөнхий боловсролын лаборатори 1-р сургуулийн захирал. Гавьяат багш цолоор Намжлын Гама манай гэр бүл нийгэмлэгийн зөвлөх. Гавьяат багш цолоор Санги доржийн Луума Баян Хонгор аймгийн Үлзийд сумын ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш. Гавьяат багш цолоор Сэдэн жовийн Маам
Монгол Улсын боловсролын их сургуулийн Ахмад багш. Гавьяат багш цолоор Зундын Намнан сүрэн Төв аймгийн Цээл сумын ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш. Гавьяат багш цолоор Готвын Содном Баян Хонгор аймгийн ерөнхий боловсролын Номгон ахлах сургуулийн Ахмад багш. Гавьяат багш цолоор Бадгарын Цэдүү сүрэн нийслэлийн Баянгол дүүргийн 96 дугаар цэцэрлэгийн Ахмад багш. Гавьяат барилгачин цолоор Хабилийн мөфти Баян Улгийн аймгийн Гүшлэг хувьцаат компани захирал. Гавьяат жүжигчин цолоор Төмөрийн Батсаахан чөлөө дүрэн бүтээлч дуучин. Гавьяат жүжигчин цолоор Жижир доогийн Мөнгө сайхан Маск продакшны жүжигчин. Гавьяат дасгалжуулагч цолоор Батталайн Үлзий Дэлгэр үндэсний сурын албаны дасгалжуулагч. Гавьяат дасгалжуулагч цолоор Дашин Санжаа суран Монголын үндэсний сурын албаны дасгалжуулагч. Гавьяат механикжуулагч цолоор Лувсан шарвын Жалхар Сэлэнг аймгийн Баян шин зам компани зөвлөх. Хүний гавьяат эмч цолоор Дандрын Мегмар Хүсгэл аймгийн Мөрөн сумын Отож эмнэлгийн ихэмч. Хүний гавьяат эмч цолоор Рашбодын Тунгалаг Өмнө Говь аймгийн Нинж ажлын эмнэлгийн хүүхдийн эмч. Хүний гавьяат эмч цолоор Авир мэдийн Эрдэнэ үлэг Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш. Соёлын гавьяат зүтгэлтэн цолоор Сэддийн Батуйг Монголын үндэсний сурын албаны хүндэт ерөнхийлөгч.
Соёлын гавь зүтгэлтэн цолоор Хувь цагааны Сансалмаа, Баянгор аймгийн Баян цагаан сумын Ахмад Настан. Урлагийн гавь зүтгэлтэн цолоор Шинэн Балжийн Батсаахан, Зүхбаатар аймгийн Баруун Урд сумын ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн дуу хөгжмийн багш. Урлагийн гавь зүтгэлтэн цолоор Буян дэлгэрийн Мөнгөн үлзий, Дорногов аймгийн Саранхөө театрын ерөнхий удирдаач. Урлагийн гавь зүтгэлтэн цолоор Нацгийн Цолмон, Ховд аймгийн Хөгжим драмын театрын ерөнхий удирдаач. Үйлчилгээний гавьт ажилтан цолоор Намхай давгийн Ган хуйг, Цагдаа ерөнхий газрын автобазын жолооч, ахлагч. Хөдөө аж ахуйн гавьт ажилтан цолоор Хахарманы Минат, Баян Улгийн аймгийн Толб сумын Ахмад Настан. Худалдааны гавьт ажилтан цолоор Баасан живийн Мөнхөө, Дорногов аймгийн Дэлгэрэг сумын Загин гавь хоршооны захирал. Худалдааны гавьт ажилтан цолоор Хагсаатын Саясаат, Баян Улгийн аймгийн Цам гаруй компани ерөнхий захирал. Эрүүлийг хамгаалахын гавьт ажилтан цолоор Цэгмэдийн Бүрөвдөш, нийслэлийн төргөн тусламжийн төвийн дарга. Гавьт малчин цолоор Нэмийн Балжин, Баянгор аймгийн Үлзийд сумын малчин, зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга. Гавшгайчид манлайлагчдаа дэлхийн нийтийг хамарсан цар тахлын хөл хорионы улмаас уламжлал ёсоор явагддаг цагаан сар, Наврицын баяр, Хүүхдийн баяр, Улсын баяр наадмаар олох ёстой байсан шагнал гардуулах ёслол хийгдэггүй билээ. Хөл хорионы дэглэм суларсан дотоодод цар тахлын алдаагүй зэрэг нөхцөл байдлыг үндэслэн энэ жил олох ёстой байсан төрийн дээд цол одон медалийг өнөөдөр та бүхэнд гардуулж байна. Эргэлсэн ажил, эзэмссэн мэрэгжилтэд эзэн болж өндөр бүтээмжтэй чин зүтгэлтэйгээр ажиллаж бусдад үлгэр дуурайл болно гэдэг бол бахархалт үүс юм а. Өнөөдөр энд салбар салбарын гавшгайчид, хөдөлмөрийн манлайлагчид хүрэлцэн ирээд байна. Монгол улсын ардын эмч цолоор клиникийн 2 дугаар нэгдсэн эмнэлгийн дарга Эренцэнгийн Цэдэн ишийг шагналаа. 1963 онд Төв аймгийн Баян дэлгэр сумын эмнэлгээс хөдөлмөрийн гараагаа эхэлсэн энэ эрхэм өнөөдрийг хүртэл хүн ардын хаан эрүүл мэндийн манаанд зогсож байгаа юм а. Мис заслын өндөр ур чадварыг эзэмшиж
олон хүний амь насыг аварснаас гадна залуу эмч нарыг мис заслын арга техникт сургасан гавьяа дүүстэн сэдэн иш танд иргэдийнхээ өмнөөс болон хувьяасаа гүн талархал илэрхийлье. Өнөөдөр шагнал үрдэгчдийн дундаас Монгол улсын үйлчлэгээний гавьяат ажилтан цодоор шагнадж байгаа дотоодын зэргийн 805 дугаар ангийн эргүүлчин ахлагч Намгай давгийн ган хуйгийг мөн онцлон дурдъя. Цагдаагийн албанд 24 жил ажилласан энэ эрхэм 2012 онд Булган аймгийн Худаг өндөр сумын нутагт галын аюулаас 3 хүний амь насыг мөн аварч байсан гавьяатай юм а. Иргэдийнхээ амар амгалан амьдралыг хамгаалах үйлсэд чин сэтгэл, дайчин зүтгэл гарган ажиллаж байгаа ган хуйгт хүндэтгэл илэрхийлье. Монгол улсынхаа төлөө улам эрчтэй зүтгэрэй. Монгол улсын гавьяат цол төрийн одон медалаар шагнагдсан бүх эрхмүүдэд мөн халуун баяр хүргье. Та бүхний хичээл зүтгэл, хийсэн бүтээсэн бүхэн чинь эх орныхоо хөгжил цэцгэлтэн дэм өгч бусдын сайн сайхны төлөө хөдөлмөрлөх зүтгэхийн бахархлыг дөрвөлсөн лавтай. Мөнх тэнгэрийн хүчин дор монголчууд хөдөлмөр бүтээлээрээ дүүрэн байх болтугай.